За ингээд энэ ч хотын наадам дээр үлцэн ирээд байна. Ингээд одоо энэ ч хотын маань наадмын арга хэмжээ эхлэх гэж байна. DJ Насатай уулзч байна. За DJ Наса маань бүгд нэгт Солонгос улсад болоод бүхэн шоу одоо партиг болоод зохион байгуулж явуулдаг байгаа. Ингээд манай DJ маань энэ удаа бүгд нэгт Солонгос улсын энэ ч хотын наадмын хөгжим аппликатор DJ хариуцхаар үрцсэн байна. За ингээд энэ өдрийн минь дадасаа юу хэлсэн? Өнөөдөр Итуанд Young Club 22-тгээс Neon Party Monkey Party болж наадам. Тавхан өнөөдөр наадам дээр хараад үзүүлээ дадасаа. Тавхан нэг хэсэг үзчихээ. Бид энэ асуулт үзэж NDC манай одоо юу crew баг руу хаан гэлээ. Итуан ёгийн 3 дахь гарцаар гараад яг 5 Итуан ёгийн 3 дахь гарцаар гараад өнөөдөр буюу 7-р сарын 30-нд 22-цагаас ямар нэртэй газар гэлээ? UN Club болох юм биш үү? За, ингээ та бүхнийг урьж байна. Бүгдөө DJ Насатай хамт нэгэн оройг бүгдээ хамтдаа шоу болгон үзцгээх нэ.